орсон энэ хууль. Тэгээ ер нь бол одоо аялал жуулчлалыг голдуу нь одоо хуулийн гол арга болгоно бол одоо эдийн засгаар яаж аялал жуулчлалаар яаж эдийн засгаа тордох вэ? Эдийн засгийн аялал жуулчлалыг одоо бас яаж хөгжүүлэх вэ гэсэн ийм одоо үндсэн агуулга юм дээр бас нэлээд олон зарчмын зүйл санал гарсан юм уу гэж харагдаж байгаа. Энэ уул нь бол одоо зарчмын хувьд бол бас байгаль орчин, дэд ахуйн одоо байнгын ороогоор бас дахин хилцгэдэх ийм одоо бас явуул гэж ингэж бодлоо бас харсан. Тэгээд за хуулийн маань ер нь үндсэн одоо гол юмуд нь бол одоо бас соёлын аялал жуулчлал соёлын чиглэл рүү нэлээ одоо ингэ түлхүү явуулахаар нэлээ олон саналуд энэ дотор туссан байгаа даамаа. Тэгэхээр зарим зүйл дээр Чимбүрэн гишүүний бас хэлж байгаатай бас санал нэг. Энэ одоо дэлхийн нийт чинь тэр чигээрээ соёлын аялал жуулчлал гэдгээрээ л одоо эдийн засгаа хөгжүүлж байна шүү дээ. Ер нь соёлын аялал жуулчлалыг хөгжүүлж байна. Тэгэхээр бид нар одоо энэ хууль ингэ нэгэн тод ороод ирж байгаа дээр энэ соёлын ут хуультайгаа яаж зөрчилдөж байгаа юм. Дээр нь бас соёлын өвийг хамгаалах талын энэ хуулиудтай яаж зөрчилдөж байгаа юм. Одоо бас тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуультай яаж одоо бас зөрчилдөж байгаа юм гэдэг. Энэ одоо зүйлүүдээр бас нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй байсан болоо гэж бас ингэж харагдаж байгаа. Тэгээд 5-3 дээр их аялал жуулчлалын дараах бүтээгдэхүүн үйлчлэхэнд хамрагдана гэж зөвхөн одоо урлаг үзүүр үйлчлэхээ соёлын босд үйлчлэхээ гэдэг ингэж нэг тийм жижигхэн үрэн заагаад өгсөн байх жишээний. Тэгээ ер нь бол одоо бас энэ бүс нутгийн соёлын аялал жуулчлал гэдэг хөгжлийг одоо бид нар анхаарах хэрэгтэй байгаад байгаа маа. Ялангуяа энэ говийн бүсийн аялал жуулчлал дээр бол тусгайлан анхаарах хэрэгтэй гэж би бас ингэж хардаг. Одоо говийн бүсд бол ерөөсөө аялал энэ соёлын аялал жуулчлалын хөгжүүлэх ийм болцоо нөхцлүүд нь маш их хөмигдөж байгаа. Ер нь яагаад гэвэл одоо уул уурхайтай холбоотойгоор энэ үздэг хардаг зүйлүүд маань одоо үндсэндээ уул уурхай хөлд бас автаад ер нь одоо буш бунхан ухдаг, тоногддог, дээрэмдэг ялангуяа одоо энэ эртний одоо сүм хийдүүдийн туур одоо тэр чигтээ устж өгөө болж байгаа гэдэг ингээд олон зүйлийн зөршүүд бас их үүсэж байгаа. Ийм учраас бид нар одоо зөвхөн одоо аялал жуулчлалыг хөгжүүлж яана гэдэг нэг хэсэг гадаадын аялал жуулчлалыг авчраад одоо тэрэлж үзүүлээд ингээд явдаг тэр одоо хэрэгцээ хэрэглээ чинь бол одоо орхигдсоо. Тийм учраас шин төвшөнд гаргахын тулд бид нар тусгайлан бүс нутгийг хөгжүүлэх ийм аялал жуулчлалыг бол одоо сонгож хийх ёстой гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ одоо хуулиудтай энэ одоо хууль чинь хэр зөрчигдөж байгаа вэ? Би бол зөрчигдөж байна гэж бас харж байгаа. Зохицолтолго нь юу байгаа юм? Соёлын аялал жуулчлалтай, соёлын өвийг хамгаалах тухай хуультай, одоо бас дээрээс нь тусгай хамгаалалттай газар нутгуудын тухай хуультай ер нь дүүцэж байгаа зүйл нь юу байгаа вэ? Энд дээр одоо манай ажлын хэсгийг яаж ажилласан юм? Тусгайлалт одоо байгаль орчны яам одоо бас яаж ажилласан юм бэ гэдэг дээр ерөнхийдөө одоо бас асуулт тавья. Энд дээр хариулт өгчихө. За байнгын орон дарга Цэдэн Домбын Цэрэн Бүнцэг гишүү хариулъя. За мөнгө цэцэг гишүүний эхний асуултанд хариулчихъя. Энэ бас бусд байнгын хороогоор явах хэрэгтэй байсан юм биш үү? Эдийн засгийн байнгын хороогоор орсон зөвхөн эдийн засгийн хашаал бүгдлийг хүүгөөд байгаа мó гэсэн агуулгаар асууж байгаа юм байна гэж ойлголоо. За хуулийн үзэл баримтлал бол донд бол байгаа эдийн засгийн үр өгөөжийг одоо нэмэгдүүлнэ гэдэг нь аялал жуулчлалын салбарын. Тэгээ бид нар өнөөдөр ямар нэгэн хууль хийхдээ бас практик амьдрал бодит амьдралаас харах хэрэгтэй. Мэдээж энэ аялал жуулчлал гэдэг юм ингээд бүх юмтай хамруулвал хамрахгүй одоо хөрөхгүй салбар гэж байхгүй. Тийм учраас бол өнөөдөртөө бид нар яг энэ бодит аялал жуулчлал гэдэг юм хөгжүүлэхэд бид нарт өнөөдөр ямар